Улаанбаарх хувь чи яагаад дахин нэгдэж 59 хүүхдийн амийг авчиад ба энэ нь хоёр шалтгаантай гэж мэрэгчлэнүүд тайлбарлаж байгаа. Нэгдүгээр 2015 оны 3 дугаар сард дэгдэлт гарсан энэ сар шинийн баярын үеэр иргэд урд хойд хөршөө олноор зорчдог мөн олон хүнийг дор цуглардаг зэрэг нь халдвар төвчин гар хамгийн том шалтгаан болдог байна. Хоёрдугаарт Монгол улсын нийт иргэдийн 80% дархлаажуулалтанд хамрагдсан байдаг. Үлдсэн нь дархлаажуулалтын гадна үлдсэн байдаг учраас халдвар төвчөнд өртөмтгий байдаг байна. Хамгийн гол нь 0-8 сартай хүүхдийг өвчлүүлэх байхын тулд бид яах вэ гэхээр тухайн насны одоо эцэг эхчүүд маань дархлаатай байх нь хамгийн чухал. Энэ бол хоёр талын хариуцлага. Нэг талаас эмнэлэг, нөгөө талаас эцэг эхчүүд. Тэгэхээр эцэг эх маань одоо өөрөө дархлаатай байж хүүхдээ гаргах юм бол ямар ч халдварын үед бол хамгаалах чадвар нь 6 сар хүртэл байдаг. За өнөөдөр одоо дархлаажуулалтыг бол Монгол улсын хэмжээнд зохион байгуулаад 90% хийж яхад тэрнээс үлдсэн тодорхой хэмжээний 8-10% нь хоригдлагцаар аваад өнөөдөр бол дархлаагүй хүмүүсийн масс нэмэгдээд тухайн одоо төрөх насны эхчүүдийн масс нэмэгдсэнтэй холбоотойгоор дархлаасуултай хүүхдүүд төрсөн. Тэгэхээр бид энэ вакцин доорх юмыг л толгойд хийж авах хэрэгтэй. Улаанбаархнаар өвдөнгүү юм уу эсвэл вакцины хийлгээгүйгээ найдвартай мэдчихэвэл Улаанбаархны эсрэг дархлаажуулалтанд орно гэдэг ялангуяа төрөх насны эхчүүд маань одоо энэ өөр толгойд хийгээд авсан байх хэрэгтэй. Улаанбаархан өвчнөөр өвчилж байгаа иргэдийн дийлэнх 0-5 насны хүүхдүүд болоод 18-35 насны залуучууд байгаа юм. Энэ өвчнөөр 59 хүүхдийн дэд байгаа. За эдгээр хүүхдүүдийн 76.2% нь 0-8 сартаа буюу вакцинд тариулах болоогүй хүүхдүүд эзэлж байгаа бол 70% нь архаг сур хавсарсан өвчтөе буюу турал цус агдалтараа хэд диабет төрлийн дархлааны дутагдалтай зэрэг өвчтөе хүүхдүүд байгаа юм аа. Мөн эдгээр хүүхдүүдийн 96.8% нь уушгины хатгалга 3.2% нь ларингитээр хүндэрсэн байна. 15514 хүүхдэл эрчимтэд орсон байна. Өнөөдөр эхний 4 сар гэтэл 1431 хүүхэд эрчимтэд. Өнөөдөр одоо 22 хүүхэд одоо эрчимтэд байж. Тэгээ энэ бол одоо маш их одоо өндөр үзүүлэлт дээ. За нийт одоо нас орсон хүүхдийн 96.8% нь уушгины хатгалга 3.2% нь бол ларингитар одоо хавсарч үлдэж одоо нас орсон байна. За 2014 онд манай улс Улаанбаархан өвчний тархалтыг талсан зогсооч чадсан. Гэхдээ дэлхийн улс орнууд энэ өвчний тархалт байсаар байгаа учраас манай улсад дэгдэлт хэлбрээр гарсаар байгаа юм аа.